Kalakhang, Maynila, may mga taong bigla na lang nawawala. За, Метро Манилагийн гудамжинд хүмүүс ямар ч ингээд юуг ул мөргөө алга болдог гэнэ. Тэгээд энэ бол зүгээр гэмт хэрэгтэй, энэ бол зүгээр азгүйдэл гэж хүмүүс хэлдэг. Тэгснэ шөнө болоход амьсгаагаа барьдаг хотод энэ бүхэн болвол тохиолдол төдий биш юм аа гэнэ. Тэгээ хэн нэг энэ тоглоомыг тоглож байгаа гэж. За, Манилад хүмүүс ор сураггүй алга болдог юм шиг байна. Тэгээ энэ тоглоомыг Тагван гэж нэрлэдэг гэнэ. Тэгээ энэ Тагван нь болохоор нэг ийм үхлийн аюултай ч юм уу нэг тийм тоглоом юм шиг байна те. Хүн амьтан ингээ алга болоод байдаг. Тэгснэ энд алга болсон хүн хэзээ ч эргэж ирдэггүй гэнэ. Тэгээд энэ юунууд болохоор бодит түүхээс ерөнхийдөө сэдвүүлсэн, тэгээ жоохон давслаад оруулсан гэнэ. За, эхний өдөр эхлэл гэж байна. Айгуу. За, дахиад нэг шинэ өдөр эхэллээ гэж. Намайг болохоор Дэвид Лаганы гэнэ. Лаганы Дэвид гэдэг хүн байна. Тэгээ би ажил хийсээр байгаа залхаж чинь гэнэ. Тэгээ те ажил хийхээс өөр аргагүй, би нөгөө нэг төлбөр тооцоогоо төлөх ёстой. Одоо нөгөө том нас биед хүрсэн хүн болгонд л тулгардаг асуудал байна шүү дээ тий. Ер нь бол бид нар төлбөрөөс төлбөрийн хооронд л амьдарч байгаа шүү дээ. Ер нь ажил яах гэж хийж байгаа, төлбөрөө л төлөх гэж байгаа шүү дээ. Сайхан амьдрах гаагүй, хийж сайхан амьдрах гаагүй. Зүгээр тараал хийцэн төлбөр тооцоогоо л хийх гэж амьдарч байгаа. Та нар ч гэсэн нэг сайхан ирээдүй төсөөлөд хэрэггүй заяа. Сургууль соёлоо төгсөөд угаасаа төлбөрөөс төлбөрийн хооронд л амьдарна л гэх. Ус буцлага гэнэ бодвол гоймон л идэх гэж байгаа. Тэгээ гоймон бодвол индомен үү, тийм байна. Индомен. За, идэл аймар гоё индомен идье. Бас энэ чинь мөнгө төгрөг муутай энэ тэр хичээд индомен энэ тэр идээд бас жоохон тансаг байна те. Даахуу бол маахуу бол гусдаг үсттэй ер нь. Гоймон гусаад орхиё. За, усанд ор. Мэдээж те усанд ор гэсэн чинь баан зүгээр хувинтай ус гайхамшигтай. За, тэгээд ажлынхаа хувцаа өмс гэж. Ажлын хувцас нь бодвол энд үгүй. Энэ угаалгын өрөөний юм биш үү? Тэгсэн угаалгын өрөөнд нь хараа авч зүгээр харанхуй өрөө юм уу? Шалны мод тэгээ нөгөө хувцас хийдэг хувийн л байдаг юмээс өөр юу ч байхгүй. Хувцаа өмсөө араажиг унтраа гэж энэ араажиг унтраагаад орхиё. Тэгээ гэрлээ унтраа гэсэн. Тэгээ ажилдаа явах. За, ажилдаа. Мэдээж аймшгийн тоглоом. Ажил хийн. Би бол тоглох болгондоо хэлдэг. Хорвоо ертөнц дээр байж болох хамгийн бодит аймшиг болвол угаасаа ажил хийх те. Тэжээх гэр бүлтэй ээж тэжээх мөнгөгүй байх бол хамгийн аймар. Би бол тэрийг байнга хүүе. Ямар аймар танил гудамж вэ? Нөгөө шүл хийдэг газрын гудамж биш үү? Тэр буланд одоо байгаа үсттэй манай нөгөө шүлний газар чаа. Явсаар байгаа гэртээ ирсэн үү? Гэртээ гэж чинь таньдаг газар ирсэн үү? За, ажлынхаа газар ирсэн. Би болохоор энэ юун дээр газрын ажил хийгээд байгаа юм шиг байна. Хэдүүлээ газар ухъя. За, тэр өдрийнхөө орой гэнэ. Оройн 7 цаг болсон. Ажил бол биеэр хийхгүй юм байна. Алгасчлаа шү. Гястэй. Ба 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 ба. За, гэртээ ирэх гэж 2 цаг түгжирсэн гэнэ. Улаанбаатараас гайгүй л юм тий. Улаанбаатарт ч доо 2 цаг бол бараг хурдан гэртээ ирчлээ гэж ярина үсттэй. Өмнө нь болохоор 30-аас 1 цагийн хооронд явж ирдэг байсан энэ гэр лүүгээ. Одоо болохоор бүр бүтэн 2 цаг явж ирээд байгаа юм байна. За, оройныхоо хоолоо хийж идэх нь өндөг шарж идэх юм байна. Өндгийг шарцгаая. За, өндөг бас. Оройны хоол нь ганц ширхэг өндөг. Өглөө ганц ширхэг гоймон бас л. А, будаатай байна бас гайгүй. Оюутан хоол хийж. Hello, hello mga sis and welcome. За, энэ Chika with Chris гээд нэвтрүүлэг л гэнэ. Тэгээ энэ хов ярьдаг гэнэ, оддын хов ярьдаг нэвтрүүлэг биш. Тэгээ өнөөдрийн зочин нь модель инфлюенсер гэнэ. Тэгээ өмнөх ерөнхийлөгчийн ач охин л гэнэ. Oh my God, Tita Chrissy, thank you Өө, ямар гоё юм бэ Chrissy, намайг урьсанд баярлалаа. Би тэ гоц. Тэгснэ одоо 20 2025 он болсон шүү дээ. Бид нар өөрсдөө эцэг биш шүү дээ. Энэ хэрэггүй юмнууд одоо болох цаг болсон л гэнэ. Өнгөрсөн 7 хоног чи Францд байсан биз дээ гэх. Тэгсэн чинь Парис аймар гоё байсан. Манай найз минь намайг ёстой сюрприз өрөө төрсөн өдрөөр авч явсан. Ядаргатай би нөө. Би ёстой аймар завгүй. Тэгээд өөртөө зав гаргасан чинь ёстой гоё байсан. Чи ч гэсэн Парис руу явах хэрэгтэй. Тэгсэн чинь өө би ёстой Францад байж үзээгүй. Гэхдээ би Швейцарт байж үзсэн гэх юм. So anyway, I heard Чи тамаа тамаа. Oh my God, yes. Манай энэ гол дүр ч гэсэн юу ч дуртай юм тий. Өдөржингөө ажиллаж ажиллаж түгжирч түгжир стрессдэж гэртээ ирснээ нэг юм балаа оддын нөгөө хов үзээд стрессний нэмэр үсттэй. Танай аавд юу болсон тухай чи мэдэхгүй л гэнэ. Тэгснээ улсын мөнгө идсэн гэнэ аав нь. Тэр би тэр тухай сонссон. Тэгээ аав ах хоёр бол ерөөс энэ асуудлыг ингэ шийдэх гээд аягүй хичээж байгаа гэнэ. Тэгсэн чинь тех байхаа л гэнэ. Тэгснээ танай загалмайлсан эх чинь бас энэ хэрэгт холбогдсон гэнэ. Ард нь сүнс гараад ирсэн үү? Тэгснээ Криси те тэдний луйвар хийсэн надаа ямар хамаатай юм бэ гэж байна. Айгүй юго. Ээ? Нөгөө манай Монголд бас тэгдэг үсттэй. Танай ингээ эхнэрийн компани чинь улсын одоо нөгөө тендер ингээ хулгайлсан мэй гэсэн чи. Үгүй манай эхнэрийн ямар ажил хийх нь надаа хамаагүй штэ. Тэд нар чинь хувь хүмүүс би мэдэхгүй штэ л гэддэг. Яг адилхан юм ярьчлаа тий. Тэгснээ өөр юмны тухай ярья л. Тэгснээ за өнөөдрийн бидний ингээ цаг дууслаа л. Тэгээ сайн ээ чи сайн уу аваа сайн уу ахаа улсын мөнгө бага идээрэй тэгээд сайн уу найз байна даа. Тэгээ би гоо сайхны бүтээгдэхүүн хийж зарж байгаа тий. Та нар манай бүтээгдэхүүнийг аваарай. За. Алга. Яа зүгээр сууж байгаа бүтэн хов үзчихдэг шээс. Ер нь бол аймшигтай. Саяны хүүхэн гэхдээ яг ямар хамаатай болно надтай. Яг энэ тоглоомыг тоглосон YouTuber-ууд юм байх даа. За ямар ч гэсэн аймар чочоохон юм шиг байна. Аймар чочоохон юм шиг байна шүү. Сая тоглосон YouTuber-ууд гарлаа штэ. Хэдүүлээс аймар чочцгой өмдөндөө баацгаая. За шүдээ угаасаа. Гэрлээ унтраа гэж чинь гэрлийг унтраая. Унтахгүй би аймар унтсан. За шөнө дунд сэрсэн. Бодвол зүүдэлж ах шиг. Эсвэл манай гэр цөөрөөтэд байгаа юм уу? Сүнсэн даруулж гин үү? Тийм бэ те. Үгүй ээ сүнсэн даруулаг нь босчлоо. Зүгээр хар дараас ирч. Энэ юу вэ л би хаана байна? Би зүүдэлж гин үү гэд тийм ээ зүүдэлж байгаа юм байна. Оо гайхамшигтай чи хэн бэ? Манай ээж үү? Чи хэн бэ? Надаас юу хүсэн? Чи хаашаа заагаад байгаа юм? Ээж дууг нь жоохон багасгач арай л чанга байна. Нөгөө юу вэ? Юу юм? Anong ginawa ko? Би юу хийсэн бэ? Ямар нэг юм хийлээч гин тэгсэн чинь дахиад гараараа зааж. Та нар яг яатсан баг бүгдөө шатцсан баг та. Sino kayo? Patay na ba ako? Та нар хэн бэ те? Би үхсэн юм уу? Ямар юм бэ? Удахгүй хүний илчлэгдэнэ л. Би нэг аймар олон хүний үхэлтэй хамаатай болоо явчлаа те. Тэгээ эд нар надаас хариу нэхээд шиг биш үү? Ямар ч байсан миний нэг хийсэн ямар нэг юмнаас болоод нэлээ олон хүн үхсэн байх магадaltaй болоо явчлаа. Энэ яг юу вэ? Anong lugar to? Энэ яадаг газар вэ гэх юм? Энэ би юу гинэ? Gusto mo ipakita sa Тэгээ надаа юу харуулах гээд байгаа юм бэ? Тэгсэн чи чи юу хийснээ санаж ийн үү гинэ? Яаж санах вэ те? Өглөө юу хийснээ санахгүй шүү дээ. За сэрүүлээд ухарсан. А үгүй юм бэ? За хоёр дахь өдөр. Би одоо ийм олон хүний үхэлд буруутай байна гэж байх уу? Ay puta! Аа, новш гэж. Late na ako! Би хоцорчлоо л. Одоо яах юм? Шууд хувцас солио гараагүй хөө. Тийм ээ, ажил руугаа явна. Шууд ажил руугаа. Bakit kagaling katok na yun? Хаанаас тогшоод байгаа чимээ гараад байна гинэ. Тийм бэ те манай гэрт тогшоод байгаа чимээ гарч мэдээж 0-оос л байх л та. Baka yung mga kapitbahay na. Аа хөршүүд юм шиг Late байна. na ako sa. Тэгээ ажлаасаа хоцорч байна. Ano ba yan? За өдөр болго яг адилхан. Palaging ganito. Gigising ka at Тэгээ чи өглөө maghahanda сэрээл para тэгэл pumasok sa ажилдаа явахдаа trabaho. бэлддэг. Би дахиад Чи өглөө болгон одоо нөгөө сэрдэг, тэгээ ажилдаа явахдаа бэлддэг, тэгээ түгжрэлд гацдаг. Тэгээд чи өөрөөсөө асуудаг гинэ. Маргааш ч гэсэн би энэ ажлаа хийх болов уу гэж. Kumakain Тэгснээ чиний одоо нөгөө амьдралын хэрэгцээг нэг хангах дайны үгүй юу ажилдаа ингээ өдөр болгон цагтаа очдог. Тэгээ өдөр төгсөө чи гэртээ ирэхдээ ядарсан байдаг. Kinabukasan, Тэгээ энэ бүхнийг чи дараагийн өдөр нь яг буцаад дахиад давтаад хийдэг гинэ. Тэгэлгүй яах вэ? Юу ч өөрчлөгддөггүй. Ямар гоё үнэн үг вэ? Тэгснээ миний чи заримдаа боддог те. Хараад ицэн миний цалин хаашаа алга болчихвоо гэж. Хүүе та нар бас боддгоо. Аа? Яг ингээл дансаа шалангуут аймар их мөнгөтэй байжсан гид алга болчихсон байдаг те. Ингээ хаашаа чи ингээд гээд. Яг л байна да. Э гайхамшигтай. За аймар ядарч ийн гин. Тэгээ би кофе уух хэрэгтэй. Өө би чи офисын ажил хийдэг юм биш үү? Би өөрийгөө юун дээр ажилладаг юм баг гэж бодоод байсан байхгүй юм. Нөгөө барилгын талбай дээр очиод ажилдаа ор гэдсэн шүү дээ. Тэгсэн чинь би офис ажил хийдэг юм. Манай офисынхаа. Photoshop дээр аягүй их юм хийдэг юм байна. Энэ хоёрлаа Photoshop дээр юм хийж байна. Энэ Excel хийж байна. Энэ хэн сууж ах вэ? Ажилчдаа. Хамт ажилладаг атамануудаа, найзуудаа энийг харж гин үү? Энэ хэн бэ? Oy, musta na David? Энэ зүгээр хүн байдаг шаасан хөөе. Ажил дээр ингэ сууж байгаа юм уу? Хүү юу вэ Дэвид? Би зүгээр амраа сууж ийн гинэ. Би тэгээ захирлын найз нь гинэ. Тэгээ нааша ойртой тэр би чамд юм хэлье гинэ. Тэгээ би энийг чамд зөвхөн чамд л хэлье гинэ. Тэгээд юун дээр одоо нэг бичиг баримт хувилдаг өрөөнд тийм нэг нууц материал байгаа гэж байна. Тэгээ тэрийг очиод хараадахаарай гинэ. Тэр бичиг баримт хуулбарладаг өрөө нь одоо аль юм бол энэ юм уу? За нууц материал нь аль юм? Энэ юм шиг байна. Харъя. 1932 онд нээгдсэн компани гинэ. Тэгээд энэ нь болохоор улсын компани юм байна. Тэгээд худлаа нөгөө хувийн компани нэрэн доор хууль бус үйл ажиллагаа явуулдаг юм шиг байна шүү дээ тий. Тэгээд энэ нь болонгуут орчин үеийн шинжлэх ухаан болон хуучны Филиппин одоо нөгөө шашны тийм үйлдэл зан үйлийг яадгийг туршдаг юм уу? Нэгтгэсэн тийм компани гэж байна. What гэсний чөтгөр мөтгөрүүд байдаг шээс өөй. Силаг 057 л гин Shapeless гэдэг мангас л гин Singing Killer Bee Soul Trainer гин энэ дандаа юм домгийн мангаснууд л юм байна л да. Тэгээ тийм имийг юм судалж мудалдаг компани гинэ. Кофег авсан. Тэгээ суугаад Яковтай юм яар гинэ. Яковтай юм яри. Uy, pre! Buti nakapasok ka. Үе чи ажилдаа ирсэн сайн хэрэг шүү л. Тэгээ би хоцор сэрээд түгжрэлтэй аймар байсан л гин. Тэгээд ойрд чамаар юу вэ дээ. Би дажгүй байгаа. Аа нөгөө нэг хуучин ерөнхийлөгчийн ач охин чи манай ангийн охин юм биш үү? Түрүүний нөгөө шалчганаад идэг. Пиралта чи санаж ийн үл гин анаа 10 жилээ. Тэгээ бүх юмдаа аягүй их тэргүүлдэг байсан л гин. Тэгснээ яг үнэндээ тэр охин болохоор багш нарт хахуул өгдөг байсан гинэ. Тэгээ тэр охин намайг дээрлэхдэг байсан гэж чинь. Тэгээ тэр Глория Пиралта мөн үү л гин. Чи тийм ээ тийм тэр. Тэгээ тэр яасан юм бэ гэсэн чинь мэдээгээр харсан гин. Аа тэгээ бас нэг улсын нэг төслийн нөгөө нэг мөнгө байгаа штэ мөнгийг хусчихсан гинэ. Тэгээ тэрнийхээ тухай мэдээ хийсэн л гин. Тэгснээ тэр төсөл дээр ажиллаж исэн хүмүүс нь алга болцсон гинэ. Тэгээ зарим хүмүүс болохоор тэр Пиралта энд хамааралтай байх гэж ярьж байгаа гин. Тэгээд энэ алга болоод байгаа хүмүүстэй ч гэсэн холбоотой байх гэдэг одоо нөгөө хов явж байгаа гэж байна. Аягүй эвгүй. Чи ер нь бол эвгүй болоо явчлаа шүү. Тэгснээ тий би одоо инеэх ч ёстой юм уу, айх ч ёстой юм уу? Энэ төслүүдийг бол бүгдэнгийг ингээ бүтэлгүйтүүлдэг. Тэгээ дараа нь энгийн ард иргэдээс одоо нэг хулгай хийдэг. Энэ бүхэн ёстой арай хэтэрч ийна л гин. Тэгснээ тав дахьд би танад очиж болох уу? Хоёулаа ойрд одоо нэг сайхан суусангүй штэ л гин. Тэгсэн чинь тэг тэг би угаасаа тав дахьд юм хийхгүй л гин. Тэгээ тав дахьд уулзъя гин. За ямар ч байсан тэр баян айлын эрх охин бол манай ангийн охин болоо явчлаа. Улсын төсөө хулгайлдаг юм байна тэ. Төсвөөс бол маш их мөнгө хулгайлдаг гэж байна. Тэгээд тэрийг идчихдэг гэж байна. Бас чадаад энэ эдэр чи хөөе. За өнөөдрийн ажил дууссан. Гэртээ харъя. Энэ гэхдээ яг Улаанбаатар симулятор болоо явчлаа тий. Манай улсын тэгэл бүх төсөл хөтөлбөрүүд ингээл ямар нэг байдлаар бүтэлгүйтчихэд идэг. Тэгээ одоо үр хүүхдүүд нь залгамжлаад ямар нэг юмны сайд дарга болоод эхэлсэн тий. Дуудаж ийн мэдээж би хэрэг дуртай юм чинь очино. Хүүе хэн бэ? Алга боллоо. Хүүе хэн байсан бэ? Алга болчлоо тий. Ямар сонин юм бэ гинэ. Харанхуй гудамжинд танихгүй хүн дагаж явахаар л ингэж байгаа юм да. Одоо дээрэмдүүлнэ шүү дээ. Өөр яах вэ? Барьж авна. Хутга тулгана тий. Карма суйлна одоо өөр яах вэ? Гэртээ ирсэн. Тэгсэн нэг муур дуугараад ард нөгөөдөг чинь гараад ирсэн. Ядаргаа. Одоо яах вэ? Чи зугтаасан дээр шүү мөнгөлгөө. Барахгүй шүү дээ. Саний нөхөр бол манай энэ гол дүрийг зодох юм бол шууд зодуулахаар юм шиг байна. Аа эцэст нь гэртээ ирлээ л гин. Тэгээд вогоо өмнөхөөсөө дүүрэн байсан. Тэгээд асуудал болохоо шахлаа л гин. Тэгээд намайг дагаад байгаа тэр хэн бэ л гин. Тэгээд үүдээ би сайн түгжих хэрэгтэй. Юм идмээргүй шууд унтъя гин. За унтаад өг. Хаалгаа түгжсэн. Оо гэрт ороод ирсэн байдаг шээс. Гайхалтай. Мэдээж тэгэлгүй яах вэ? Амьсгалц. Өвчтэй ш. Сая яг араас амьсгалсан. Яг чихэн дээр. За унтаад бай. Hindi ako makagalaw. Би хөдөлж чадахгүй нэг. За одоо жинхнээсээ сүнсэн даруулчих. Anong nangyayari? Юу болоод байна вэ? Nakakatakot naman to. Энэ ямар аймар юм бэ те би эндээс гарах хэрэгтэй л гин. Гарахгүй штэ. Сүнсэн даруулсан бол тэгээ сайхан. Хэвтэл сайхан тарчлаа шүү дээ. Өөр яах вэ те? Ва тэнд хараа зогсож. Та нарт харагдаж байна уу? Жоохон бүдэгхлээ. Я тэнд намайг хараа зогсож наашраа. Холоос намайг харж байхаар яг цээжин дээр минь ирээ суугаач. Ни нэг мөр алга болон шээс. За энэ эвгүй болсон шүү. Нөгөөдөг чинь ойртчихсон байх гэсэн үгүй ээж. Sino ka ba talaga? Чи хэн бэ л гин? Би Nagmamakaawa гуйж инээ намайг явуулаач гин. Энэ явуулахгүй л тий. Оо алга болц. Тэгэлгүй яах вэ? Гайхамшигтай. Энд гэхдээ гайгүй дардаг сүнс вэ нөө. Тэгснээ инээчихсэн байх юм уу? Хамгийн гол нь аймар инээчихсэн мангар аз жаргалтай ирж идэх шээс. Гайгүй дардаг сүнс ээ нөө тэгт. Аа гурав дахь өдөр. За энэ юу гэж новшин вэ те, ямар муухай зүуд вэ гэн. Тэгээ миний биен дээр яг шороо болцсон байгаа юм бол манай гэр яга заваан болцсон юм бол гэн. Тэгээ ажилдаа явахаас өмнө цэвэрлэх хэрэгтэй чи хүүе. Нөгөө сүнс чинь хөөе. Манай гэрийг заваартуулсан шүү дээ. Өө за дээрээс дарна нэмээд гэр орон заваартуулна. Энэ чи харин сонин сүнс үгүй юу? Бас нэг жоохон цэвэрхэн энэ тэр дарж болно үсттэй. Ни? Хогийн шүүр яаж авах вэ? Одоо яаж цэвэрлэх вэ? За эхнийхийг нь цэвэрлсэн. Яа Филиппинд амьдрах хэцүү байна. Дандаа бороо орж идэг. Тэгээ битгий үерлээсэй л гин. Хүүе энэ Филиппин Монгол хоёр ер нь аймар адилхан юм а тий. Энэ ярьж байгаа юмнууд нь айгүй адилхан юм яриад байгаа юм. Цум болохоор л ёстой битгий үер буугаасай л гэж боддог үстэ. Тэгснээ сурагчид бол ядаж азтай нөгөө сургууль нь завсралчдаг гин. Завсралчдаг гинэ нөгөө хичээлээ цуцалчдаг гинэ. Тэгснээ ажилчид юу юм бэ те хүшгүй юм уу? Одоо үер буусан ч гэсэн бид нар ажлаа хийх ёстой болдог те энэ амьдралыг хараал идэгэл гин. За ажилдаа явъя. За нэг хүүхэн гараад ирсэн. Тусал гинэ одоо туслахаас. Чи яагаад нуугдаад байгаа юм? Тэгээд хийсэн юмнаас чи айгаад байгаа юм бол гин. Чи ичихгүй байх уу гинэ? Би юу хийсэн юм бол? Надад хэлжээч. Ina! Ano bang ginawa ko? Яагаад нөгөө ингэж байгаа юм бэ те? Би юу хийсэн бэ л гин. Bakit paulit? Энэ бүхэн яагаад надад тохиолдоод байгаа юм бэ л гин. Царайт жоохон сүнс жоохон мяа сүнс байна те. Нэг аймар том инээц нүүр тэнгэрээс тэгээ мэлийгээ ороод ирдэг шээс. Энийхээ болчул айх гэдэг байгаа байхгүй. Гол нь аймар аз жаргалтай сүнс. Ядаж юу хийснээ мэдчихвэл ичих үгүйг мэдчихэл. Харин тийм шүү дээ. Юу хийснээ маань хэлчихэл дээ. Нүглээ мэдэл. За тэр өдрийн орой гин. Лаазалсан тунаа аав гинэ. За чи юм хийж идэх гээд байгаа юм шиг байна. За өнөөдөр бол будаа тунаатай гусаж байгаа юм байна. А тэгээ зурагт үзье. А үнэний дуу хоолой л гин. Мэдээ үзэх нь дээ. За дахиад хүн алга болцсон гинэ. Оо нөгөө охин чи алга болчихсон. Глория Пиралта алга болсон гин. Бэ чи Глория Пиралта чинь телевизийн хөтлөгч нь байсан юм уу? Нөгөө баян айлын охин биш байх юм тий энэ зургийг харсан чинь. Тэгээд энэ нөхөр чинь болохоор нөгөө нэг үерийн төслийг мөнгийг идсэн гэсэн штэ. Тэгээд тэрнийхээ нээлттэй хэлэлцүүлэг хийгээд тэгээ алга болцсон гин. Тэгснээ энэ хүн алга болсны ар талд те Phantom гэдэг нэртэй тийм хүн буруутай байх гэж шижиглэж байгаа гинэ. Тэгээ хүн болгоныг одоо сонор сэрэмжтэй байгаарай гинэ. Тэгээ ямар нэг тийм сонин хүн байх юм бол хамгийн ойрынхоо одоо нөгөө цагдаа магдаад мэдэгдээрэй л гэж байгаа шиг байна. За тэгээ болсон. Зүүдэлж байхдаа хүн алд юм бол харин тийм байж магадгүй те. Мань хүний чинь амьдрал нь жоохон муу байгаа шүү дээ. Тэнгүүтлээ тэрэндээ стрессдээд тэгээ нөхдүүдийг алаад идэг. За тэгээд 10 жилд байхдаа ч гэсэн тэрэнд одоо хүч чадал мөнгө те нөлөөлөл бүх юм байсан л гин. Тэгээ одоо тэрнийг хардаа эцэст нь хүртэх ёстойгоо хүртлээ гэд. Тийм байх те, би унтж байхдаа хүн алаад идэм биш үү. Тэгээ те бусад хүмүүсээс ялгаа авахгүй угаасаа л бохирдсон улс төрчтэй яг л адилхан эдгэршгүй өвчин л гин. Тэгээ энэ олон төсөл хөтөлбөрүүд те амлалтаас амлалтын хооронд тэд нар аваал идэг телевизээр яг баатрууд шиг гардаг. Тэгээ эцэст нь тэд нар одоо төлөх ёстой төлөөсөө төлж явах шиг байна л гин. Аа тэгээ те Филиппинийг хайрлах ямар хэцүү бэ гинэ. Яг үнэн шүү Давид Лагани. Би өстө чамайг аймар ойлгож байна Лагани. <laughs> Улаанбаатар ч гэсэн үнэн лагааны байна л. <laughs> Монголд амьдрах ч гэсэн ер нь лагааны л биш үү Давид Лагани. Гэрлэнүүдээ унтраа гэж энэ мэдээж гэрлэнүүдээ унтраагаад доор нь доор тэгэл бах та. Дахиад сүнсэнд даруулах байх те. Өнөөдөр ямар сүнс ирэх бол? Бас инээх болов манай сүнс. Ээ? Инээхгүй байвал яг аятайхан байх гэдэг. Инээгээд тэгэхээр жоохон тэнэг юм билээ. За зүүдлээд унссан. Patuloy ang А нөгөө алга болох тохиолдол улам нэмэгдсэн гэх зүгээр хүмүүс алга болсоор л байсан гэнэ. Тэгээд чи тэр алга болсон хүмүүсийн нэг нь ч байсан болоосоо гэж хүссэн гэнэ. Тэгэхдээ чи энэнээсээ бас ч гэсэн айж байсан. Тэгээ шуналаар одоо нөгөө шуналд автсан хүмүүстэй адилхан гэнэ. Тэгээ өөрсдөө хийж байгаа буруу зүйлийг хүлээн зөвшөөрөхөөс айсан. Тэгээ танай гэр бүл болон чи зовж байхад тэгээ тэд нар өөрсдийнхөө мөнгөөр те ингээд тансаглаа сайхан зугаацаж байсан. Тэгээ чи тэднийг те өчүүхэн ч гэсэн одоо өвдөхийг хүсэхгүй байх уу л гэнэ үнэнгээ хэлээрэй л гэнэ. Тэгээ тэднийг үхээсэй гэж хүсэж гин үү л гэнэ. Хүсэн шүү дээ. Хаа ч гэсэн боддоо шүү. За дахиад ажлаасаа хоцорч гэнэ. Өнөөдөр ажлаасаа хоцрохгүй л гэнэ. Тэгээ Якоб руу те удахгүй очлоо гэд хэлцээ л гэнэ. Тэгээ ажлаасаа хоцорсон гэснээ дуу сонсоо суучихаж байгаа юм уу? Аа үгүй одоо мессеж бичих юм уу? Үгүй гэхдээ би ажил дээр очино гэж хэлэхийн тулд заавал дуу сонсдог нь яад юм бол? Чи өнөөдөр ажил дээр ирэхгүй юу л гэнэ. Тэгээ дарга асуугаарай гэсэн юм аа. Тэгээ чамайг өвчтэй байгаагаа хэлцээ л гэсэн чи би дахиад хоцроос ирчлээ. Тэгээ дараа 7 хоногт те би чамайг хариу барина л гэнэ. Тэгээд удахгүй уулзъя л гэнэ тэгье л. Тэгснээ би Sizzling King гэнүү нэг хоол захиасан юм шиг байна. Тэгээ чи юу хүсэж байна? Тэгсэн чинь гахай махан сосиск тэгээ нэг чипс л гэнэ. Тэгээд идэх юм болон уух юмыг би авъя гэнэ. Тэгснээ ажлаа буцаад хийлээ. Би орой 7 цагийн үед очноо гэнэ. Oyap namo talaga. Kung Тэгээ даргийнхын туслахтай найз байгаа сайн юм боллоо доо л гэнэ. За би өнөөдөр ажилдаа явахаа больчихож байгаа юм. Ажлаа тасалчихж байгаа юм байна. Өнөөдөр бол зүгээр яах юм бэ? Гэртээ байх юм байна. Тэгээ орой манай найз ажлаа тараад ирээд бид хоёр сууна гэсэн суух юм байна л да. Дахианы ямар юм ч гинүү нэг нэртэй хоол байна. Тэгээд энэ болохоор Филиппин хоол гинэ. Тэгснээ би бүгдэнгийг харах юм уу? 1890 оноос хойш худалдаанд байгаа пиав гинэ. Кабайо гэдэг нь морь гэсэн үг гэж байна. Морь гэдэг нэртэй пиав байдаг ш. Энэ болохоор Сисислог гэдэг нэртэй хоол гинэ. Ko sana siyang ligawan. Тэгснээ би тэрнтэй болзохыг үнэхээр хүсдэг байсан л гэнэ. Аа нөгөө охин юм байх даа нөгөө алга болсон. Тэгснээ Алтия гэдэг охинтой бас үерхэх гээд гэсэн чинь болоогүй. Тэгээ тэр охины тухай чи зөндөө удаан ярьсан л гэнэ. Тэгээ амьдрал ийм биш дээ битгий сохор байл даа л гэнэ. Тэгсэн чи мэдэж байна те болох ёстой болдгоороо болсон л гэнэ. Тэгээ чи надад ямар нэгэн зүйлийн тухай ярихыг хүссэн гэсэн үү гэнэ. Тэгсэн чи манай захирал намайг дандаа дээрэлхдэг. Тэгээ энэ одоо арай дэнтэж байна. Тэгээ би хүний нөөц рүү энэ тухай мэдэгдлээ гэнэ. Чи итгэлтэй байна уу? Чамайг ажлаас халчвал яах вэ л гэнэ. Тэгсэн чинь чиний зөвөө те. Тэгэхдээ хамаагүй би дараа нь зохицуулчих байхаа л гэнэ. Тэгсэн чинь амжилт хүсье. Тэгээ хэд хоногийн өмнө намайг хэн нэгэн дагаад байсан те. Тэгснээ дараагийн алга болох хүн магадгүй чи байхаа л гэнэ. Тэгээ чи над тэгээ ямар нэг юм хийчээ тэрийг хэлэхгүй нь үү л гэнэ. Тэгснээ тэ би энэ төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг хүн биш дээ. Зүгээр л дундч давхаргын бага цалинтай ажил хийдэг л хүн шүү дээ л гэнэ. За пиавыг хагалаа хийсэн. За захирлаа хасаа хасаа. Одоо алъя да. За тэгээ те юунд байгаа. Харанхуй өрөөнд байгаа. Puñetas, sakit sa ilong. Тэгсэн чи энэ юу гэж үнэр вэ те? Энэ чи харах үхсэн юм үү л гэнэ. Чи харах орцсон байхаа би маргааш шалгаадах юм л гэнэ. Би яг хүн алаад харанхуй өрөөнд нуучих те. Яг тийм болоо явчлаа шүү. Ээ? Эсвэл манай найз алуурчин юм уу? Би яагаад мансуураад ах вэ? Энэ хоолнд юм гусч те. За намайг унтлахын өрөөнд оруулж ирээ хаячихсан шүү. Ano? Hindi mo pa rin Тэгснээ яасан чи санаж чадахгүй хэвээрээ л энэ үг. Palagi mo silang Тэгээ чи үргэлж тэднийг буруутгадаг. Тэгээ чи толинд харчаа толинд өөрийгөө олж хардаггүй гэнэ. Hindi ka naman naiiba Чи тэднээс ямар ч ялгаагүй те. Чи бол нийгмийн дахал гэнэ. Sinasabi mo para sa Тэгээ чи шударга ёс тэгш байдлыг үргэлж ярьдаг ч гэсэн чи юу ч өөрчилж чадахгүй гэнэ. Hindi mo pa rin maalala. Тэгээ чи санаж чадахгүй байгаа үсттэй л гэнэ. Hindi Тэгээ чи энэ хар дарсан зүүдийг яагаад зүүдлээд байгааг санахгүй байна уу гэнэ. Тэгээ энэ хүмүүс яагаад чиний зүүдэнд ингээ байнга зүүдлэхтэй байгааг мэдэхгүй байна уу гэнэ. Тэгээ бүх зүйл удахгүй тодорхой болно л гэнэ. Шууд хэлчихэж болдгоо байх та. Э? За тав дахь өдөр. Oh, kasakit. Аа миний толгой өвдөж байна. Би өчигдөр ажлын өдөр би яагаад уучих вэ гэнэ. Тэгснээ амралтын өдөр яагаад намайг ажиллахгүй хүүхэд нь би зөвшөөрсөн болоо л гэнэ. Тэгээ ажилдаа явахдаа би бэлдэх хэрэгтэй гэнэ. Тэгснээ би эрт явлаа шүү. Надад очих ёстой газар байгаа гэнэ. Чи тэгээд айгүй эрт тасраад унтсан л гэнэ. Тэгээ юу ч болоогүй юм шиг сэрсэн л гэнэ. Тэгээ чи аймар согтоод би чамайг орлуучон оруулсан. Тэгээ чи намайг одоо нөгөө муулаад байсан гинэ. Тэгээ нэг дэхэд уулзъя гэнэ. Үээ? Тэгээ ганц литр пиво ууснаа тасарчиж байгаа юм уу? Би бараг ууж ч амжаагүй үсттэй. Ямар хямдхан уулт вэ? За тэр өдрийн орой гэнэ. За одоо бүр гадаа ч алхах шууд л орой болчдөг болж. Sa wakas! Наа эцэст нь хагас өдөр те амарч чадах юм л юм. Hindi ako Тэгээ Яков надтай яагаад өнөөдөр ч утсаар яриагүй юм болоо. Дахиад өөр эмэгтэйтэй болзож байгаа бах та. Тэгээ удахгүй над дээр битгий уйлаад ирээсэй л гэнэ. Би найзаагаа алцаа. Нэр ингэсэн найз үхсэн харин би найзаагаа алцаа. Тэгэл тэгж л бод. Найзаагаа алаад бараг энэ харанхуй өрөөнд хийцээ. Энэ хувцсны юун дотор бараг манай найз байгаад. Миний Аалга тогссон. Зүгээр орж ирээ зохио унагаачдаг ш. Гайхалтай. Би алуур чинь биш байсан юм шиг байна өө. <laughs> Нөгөө Phantom гэдсэн чинь жинхэнээсээ барьцаалагдчих шиг боллоо шүү дээ. Аа эцэст нь те би чамайг барьж чадлаа гэнэ. Sino ka? Чи хэн бэ? Чи надаас юу хүсээд байгаа юм бэ гэсэн чинь битгий тэнэг юм шиг жүжиглээ дээ. Чи юу хийснээ мэдж байгаа. За одоо хэдүүлээ яах гэж байна? Юу хийснээ мэдэх гэж байна. Anong ginawa ko? Тэгээ би юу хийсэн бэ гэнэ. Kagagawan. Тэгээ энэ алга болж байгаа хүмүүсийн ард чи байгаа үсттэй л гэнэ. Тэгээ Пиралтагийн алга болдог шөнө чи гэрт нь байсан. Чи камер дээр орсон гэнэ. Ээ би байдаг ш. <laughs> Энэ бүх хугацаанд би байсан биш. Ano? Тэгээ би тэр бүхнийг хийгээгүй шүү дээ. Би яаж хийсэн байх юм бэ? Тэгээ чи намайг тэ чиний яриад байгаа зүйлийг ч ойлгохгүй байхад чи яаж намайг өвтгөж чадж байгаа юм бэ? Би Пиралтатай юм яриагүй аймар удаж байгаа шүү дээ. Зөвхөн зурагтаар л харсан юм. Тэгээ өмнө би чамайг алах байсан. Гэхдээ би чамайг илүү их зовоохыг хүссэн гэнэ. А барьж аваад нүдээ хайлаа. Гайхалтай. Би ч бас арчаагүй царайлчаад айгүй арчаатай хүн биш дээ. Аймар сайн зодолддог юм байна. Ваа, энэ ч надад нууц өрөө. Өө за. Ахаа, хүмүүс алга болоод байна гэсэн чинь энэ бүх хугацаанд би л байсан юм. Чи Пиралта мөн үү? Муу юм шиг үн те Пиралта хөөрхөн амьд байна. Манай подвол байж энэ бүх хугацаанд Реко энэ чи хэвтэж байгаа. Реко! Чи хаана байна Реко л? Өө найзаагаа энд алаа тавьчихсан шүү дээ. Найзаагаа бас шалга гинэ. Jacob? Hey Jacob! Одоо Пиралтатай юм яар гэсэн. Layuan mo. Надаас хол байл. Намайг явуулаач гуйж чинь би гэр бүлийг санаж байна л. Чи энийг удахгүй олно гэж би мэдчихсэн юм аа. May ganito. Тэгээ манай гэрт яагаад подволын давхар байгаа юм бэ л гэсэн. Чи юу байна даа Дэвид? Чи хэн бэ гэсэн чинь би Блейк гинэ. Blake. Тэгээ чиний уур хилэн гэж байна. Тэгээ чи юу яриад байгаа юм бэ? Яагаад манай гэрийн доор подвол байгаа юм бэ л. Энэ бүхнийг би хийсээ. Энэ бүхнийг төлөхөд надад маш их цаг хэрэгтэй болсон. Чи яагаад энэ бүхнийг хийсэн юм бэ гэсэн. Хийх хэрэгтэй хийсэн л гэнэ. Тэгээ бодлынхоо гүнд чи энэ бүхнийг хийхийг хүссэн шүү дээ л гэнэ. Тэгээ чиний уур хилэн шударга бус байдал тэгээ тэ иймэрхүү хүмүүс амьд байх ёсгүй гэдэг бодол гэнэ. Тэгээ чиний гомдол хүрт чи би чамайг сонсоогүй гэж бодож гин үү л гэнэ. Тэгээ чамайг доромжсон, чамайг доошоо татсан хүмүүсийг юу юм бүгднийг сонссоо л гэж байгаа юм. Тэгээ Якоб тэр бодвол чамайг зүгээр ашиглаж байсан гэнэ манай нөгөө найз. Тэгээ та хоёр бол хэзээ ч найзууд байгаагүй. Тэгээ энэ бүхнийг чинь би сонссон л гэнэ. Тэгээ чи те ингээд зориглож хөдлөхгүй байсан болохоор би чиний өмнөөс хөдөлсөн гэнэ. Тэгээд бид нар бол тэдний өршөөл гуйсан шалтгаан. Шударга бус байдалтай чи ингэж тэмцдэг юм уу? Биш ингэж тэмцэх ёсгүй. Бусдыг өвтгөж зовоох ёсгүй л гэнэ. Тэд нар маш муухай зүйл хийсэн ч гэсэн энэ чинь буруу штэ л гэнэ. Энэ бүхнийг хүлээн зөвшөөрөө бүх зүйл зүгээр болно л гэнэ. Wala! Wala Энэ na! бүхэнд эндүү хоцорсон. А чиний хийснээс болоод ирээдүйд болох одоо бүх зүйл одоо нөгөө хэвийн байхаа больчихсон гэж байгаа юм л да. Тэгээ эвдэрхий одоо энэ нийгмийг харгисал засч чадахгүй. Илүү олон мангасуудыг л бүтээдэг. Би тэгээд тэдний нэг болсон гэнэ. Энэ бүхнийг би дуусгалаа. Gawa mo! Аймаа орлож. Ngayon na! Чи юу хийх гээд байгаа юм бэ? Болиоч. Одоо аймаа орлоно гэнэ. Тэгснээ чи бодолтой те чи надгүй болвол юу ч биш ээ. Чамд байхгүй хүч чадал чинь бол би байсан л юм. Тэгснээ чи хэзээ ч миний хүч чадал байгаагүй чи зүгээр л миний уур хилэн байсан юм. Будаашс. Гайхалт. За тэгээ буу чимээ сонсоод нөгөө цагдаа магдаахан ирсэн л юм. Тэгээ доор нь нөгөө нэг юм нууц подволын давхар байсан. Тэгээ энэ чинээс айгүй их тийм өмхий цус мус үнэртчихсэн л юм. Тэгээд энэ ч байсан энэ шүтээн нь болохоор ийм шулмын шүтээн байсан гинэ. Тэгээ энүүгээр. Хохирогчдоо одоо нөгөө удирддаг, өөр лүүгээ дууддаг байсан гэж үзсэн л юм. Тэгээ нөгөө Глория Пералта болохоор амьд олдсон ч гэсэн хэдэн цагийн дараа цус алдалтаас бол үхээд өгсөн. Тэгээ өөрийгөө нөгөө буудсан байдалтай миний цогц олдсон гэнэ. Тэгээ ойролцоогоор 50 хүний цогц олдсон гэнэ. Пэ. Тэгснээ энэ үхсэн хүмүүс дунд манай хамаатан, найз, хөрш, тэгээд энэ аймгийн хотын одоо захиргаанд ажилладаг хүмүүс хүртэл байсан гэж байна. Тэгээд энэ үхсэн хүмүүс болохоор бүгдөө яасан гэнэ. Оюун ухаанаа удирдуулсан гэнэ. Тэгээ өөрсдөө ингээ хүчээр энэ подвалд ирдэг гэнэ. Аа аймар ээ. Би чинь зүгээр зайнаас хүн ингээл удирч подвалдаа авчраал тэгэл алчт юм биш үү. Тэгээ фантом үхсэн. Тэгээ зарим нь тэрийг баатар гэсэн, зарим нь тэрийг мангас гэсэн. Чи юу гэж бодож байна вэ? Жоохон сонин. Жоохон сонин. Шөнө болгон алдаг гэсэн биш. Харин тийм л юм байна л даа. Тэгэл нөхдүүдийг нөгөө юунаас дуудаал, зайнаас дуудаал, нөгөөдүүл нь подвалд орж амар юм дээ гэхдээ ингэж хүн алдаг бол одоо хэдийг ч алсан яах вэ? <laughs> Зүгээр гэртээ сууж байгаа л бодонгуут нөгөөдүүл нь хүрч ирээл тэгэл алуулаад дээ..